Намайг Том Батрын мөнх гэрэл гэдэг. Би 2018 онд мянган инженер төсөлд хамрагдаад Японы улсын Фукушима мужийн Фукушима технологийн коллежид барилах хүрээлэн орчны инженер мэрэгчлэр 3 жилийн хугацаанд суралцаад өнгөрсөн жилийн 4 сард Монголд буцаж ирсэн байгаа. Курсний бохирдлыг одоо бууруулахын тулд бас Японд суралцсан өөрийн төслийг бол одоо Монгол хөрөндөө хэрэгжүүлээд юм уу? Талбарт нь хэрэгжүүлээд яг ажиллаж байгаа. Япон бол үйлдвэрлэл өндөр хөгжсөн орн. Тэнд сурсан мэдснээ эх орондоо нутагшуулах холын зорилго инженерүүд тээж иржээ. Монгол шиг 180 гаруй мянган гэр хорооллолтой Улаанбаатар хотод түүний төгссөн мэрэгжил нүдэ олсон байна. Хуваараа бид таагаад инженерийн хэд хоног хөрөмжийг оруулж ирээ. Одоо хөрсний бохирдол, агарын бохирдол дээр ингээд ажиллая гэд ингэж зорж явж үзсэн нь компанид ажиллахаас өмнө багаурын цэвэрлэх байгууламж дээр хийж эсэлтэй судалгааны ажиллаа. Тэгээ яг энэ технологиг Монголд ирнэ оруулж ирээ. Төвлөрсөн биш гэр хорооллын одоо маш олон айлуудад ч юм уу нэг арихийн төсвөртэйгээр шийдээд өгчих юм бол хөрсний бохирдлын эсрэг бол илүү үр дүнтэй арга юм байна гэж бодож ирсэн. Судлаа үзэн чинь бас яг тэр технологиг оруулаад ирчихсэн компани байсан. Тийм болохоор бас эхлээд энэ компани дээр ажиллаж үзье. Энийг бас бастал түгэж үзье гэж зэрэг компанид ажиллаж. Монголчууд өөрсдөө шин технологи нэвтрүүлж дэлхийд танигдахын тулд яг түүн шиг боловсон өвчин номер 1 асуудал. Япон улсад инженерээр төгсж ирсэн Мишельтэй бид мөн уулзлаа. Тэрээр эх орондоо ирээд 3 хоног байна. Монголчууд байгалийн баялаг их, газар нутаг өргөн уудам, оюуны өндөр чадамжтайтлаа үйлдвэрлэгч биш хэрэглэгч импортлогч улс болсон нь түүний инженер болох шалтгаан болжээ. Японы үйлдвэрлэлийг ерөнхийдөө Монголд нутагшуулж боломжтой гэж надад санагдсан. Жишээл бол Nippon Steel гээд Японы номер 1 үйлдвэрлэгч байна. Онгоцны гадна талын төмөр байна. Барилгуудын гүүрний гвчлэн том үйлдвэрлэгч байна. Энүүний салбар орнууд нь гэхлээр Монголыг тойрсон Азийн орнууд, Европ, Америктэд салбар компаниуд нь байж байна. Монголд ягаад байжлахгүй юм бэ гэсэн надад Японд байхдаа тийм бодол төрсэн. Тэрээр хаягдал дулааныг цахилгаан энерги болгох судалгааг Японд хийж энэ талаар мэрэгжсэн байна. Хаягдал дулаан гэхэлэр бүх юм байна. Одоо энэ машин өөрөө шигдүүлийн коэффициент нь маш бага байдаг. Одоо дулаан нь хаягдчихдаг. Том том үйлдвэрүүд одоо металл боловсруулах үйлдвэрүүдээс 800 мянган градусын тийм халуунд одоо дулааны энерги зүгээр л хаягдчихдаг. Агаар замхарчдаг. Тэр энергийг барьж аваад ерөөдөө цахилгааны энерги болгоод буцаагаад ашигтайгаар. Манай гин технологи нэвтэрсэн үү? Манайд ерөөхдөө байхгүй байхаа. Тийм. Үүнийг одоо эх орондоо нэвтрүүлэх гэсэн бодол байгаа юу? Бага. Тэд ийхүү гадны ноу-хауг эзэмшчээ. Эхний ээлжинд Монгол компанид ажиллаж туршлага судална. Харин дараа нь өөрсдийн сурсан мэдснээ үйлдвэрлэл болгоно гэлээ. Тэднээс гадна Япон улсад инженерээр төгссөн 3 хүн стартап компани нээжээ. Манай төгсөжсэн төгсчнөр бол оюутан толгойд одоо удирдлагад нь 3 орчим хүн оюутан төгсөгч манай ажиллаж байна. 5 толгойд ажиллаж байна. Мак компанид ажиллаж байна. Мобикхом, 3 дахь цахилгаан станц, Афу зэрэг компаниуд манай оюутнууд бол маш одоо амжилттай сайн мэрэгжлээр ажиллаж байна. Сая өнгөрсөн Монгол Улс дотооддоо тавьсан анхны төмөр замын одоо бүтээн байгуулалтын ажлын хяналтын хэмжээг манай төслөөр явуусан оюутнууд ахлаж одоо ажилласан. Технологид суурилсан үйлдвэрлэл хөгжих эхлэлийг сайн боловсон хүчин инженерүүд бий болгоно. Иймд тэднийг цаашид бодлогоор дэмжих ажил зогсох учиргүй юм аа.